За, юу яцгаана guys, бүгд бичлэгэндээ тавтай морил. Өнөөдөр бүгд юу хийх вэ гэхээр би та нарт би азгүй амьтан биш гэдгийг нотлох болно. Май эндээс май 2.1 48 1 май. Oh no. 48 нээж байгаа би. Үү, дахиад унагаасан. Дүмхтэйхэн шиг юм унагамаар байна. Ерөөсөө амьдрал бүгдээрээ. Амьдрал минь ямар гатуу би, энэ минь унахгүй юм байна. Байж итлээ гоё кейс болоод байсан. Мэ боллоо. Мэ аль залуу минь, би чаднаа. Мэ. Okay, another one. Би чаднаа. Би бол азгүй амьтан биш. За, case battle хийдв. За үжи. Одоо биш үү? Хэдүүлээ яах вэ гэхээр биш үү? Хэдүүлээ биш үү? За, миний нэг хайртай нэг хэдэн case байд юм аа. Battle хийдэг. За, тэгээд азгүй амьтан биш болохоор underdog-ор биш ээ. Азгүй болохоор underdog-ор явах юм шүү. За, зүгээрээ би сэргэж үзүүлнэ заяа та нарт. Хэдүүлээ ихтэй амьдрал том алхахаас илүү амьдралд ухаантай алхах хэрэгтэй юм байна, окей. Мм. За, underdog-оор явж байгаа. Ер нь бол эхлэл бол сайхан байна. Эхлэл бол сайхан байна. Эхлэл бол тун дэжгүй. Эхэлсэн шигээ л дуусдаг байх хэрэгтэй. Тийм. Тийм. За, энэ бүр аймар үнэтэй skin унаагаад өгмөр байгаа Майкл. Майкл аль вэ? Залуу минь, чи чадна воо гэсэн чи хоёул адилхан нэг унаач. Аа, гэхдээ Майклын factory нэг юм байна болоод байгаа. Хэлсэн шүү дээ би та нарт. Бүгдээрээ сайхан тий. Амьдралд гол нь шантарч болохгүй, би чадна гэсэн урам зориг, итгэл найдвартай байх хэрэгтэй. Өөртөө итгэлтэй байх хэрэгтэй. Тийм ээ. Тийм ээ, онгор минь. Oh yes. Нэ SSG SSG нэ SG хэдий. SG SG. Оо, Redline. Баярлалаа. Надад Redline онгож өгсөнд баярлалаа. Ваа, гэх мэтчлэн. Энэ нинжа бас айгүй дажгүй заяа. Нинжа. Нинжа бас айгүй дажгүй. Май. Нийтдээ. Стандартаар. Хөөе. Дөрвүүлээ share лч л та. Май. Дөрвүүлээ share лч хүү. Чамд үгүй хөргөн чавсаа. Бид гурав Адрианд зүгээр чирэгдээд эхэлж байгаа шүү дээ ерөөсөө. За, зүгээр маш олон case хийсэн хэдүүлээ. Аа, нэтэлээ. За, дөрвүүлээ ёндоо байна уу? За, тэнд нэг redline унаж байна. Энэ Glock самаа гоё Glock унаж байна. Okay. Okay. Үү, дахиад нэг redline унаж байна. Болоод байгаа Well War юм байна. Factory new-ийг унагаах хэрэгтэй нэсэн уу? Өөрөө унгаахгүй юм чи энэ дээрээ унгаалаад чирэгдээд байдаг наасан тий. Аа, тэр Glock бас гоё Glock унаж байна. Болоод байгаа. За, дахиад we need more. We need more. Hello. Оо, дахиад redline унаж байна. Одоо дөрвүүлээ нэг нэг redline унгаацгаая. Оо, арай даварцсан уу? За, хоёрхан case дээ. Яа, энэ баг ашиг байна уу? Гэхдээ унагаагаад хонгорууд минь. Аа, нэр юм уу? Ээ, бид дөрөв эвгүрцэн гэж юу? 103-аар ороо 108-аар гарч байгаа юм биш үү? Үгүй яах вэ? За, дахиад. Ой, guys, ингэх юм бэ. Аймар гоё case ийг аймар гоё boost лээд аймар гоё share лэх юм. 15-ыг үзье. Тийм байна. Бүгдээрээ те дэм дэмдээ дээс ирчэндээ тийм үстэй. Одоо энд бол хаан ч хэсэд. Дэм дэмдээ дээс ирчэндээ яг үнэ. Boost лсэн байгаа штэ. 15. 15 ч те. Исамо дахиад нэг гоё юмнууд бас унагаагаад хаач Исамо. Death is your cover гэнэ үү? Алив Исамо. Үзүүлүүдэг. Ваа, Раса тэнд бүр код red унагаагаад байгаа. Болж байна. Гэхдээ хангалтгүй бид бүгдэд хангалтгүй. За. За, ер нь бол гайгүй гарах нь бол ойлгомжтой бараг болох гээд байна шүү. Гэтэл хэцүү л энэ да. 5 case, 5 case, за 4 case. Алив залуусаа. Алив Исаму. Йоо, Исаму redline, би Исамуд үргэлж итгэдэг. За, алив дахиад дөмөгтэйхэн шиг хэрэгтэй байна шүү. Дөмөгтэйхэн шиг ээ. За, ганцхан. За, алив. Росо, do something, bro. Өө, тэнд би code red унагаачихаж байгаа шүү. Гоё юм да. Гэсэн чинь юу вэ? 180 170 юм уу? За, алив. Дахиад нэг гоё case дээр. Би энэ шүү дээ ингэж үзмээр байна. Gold Tech case-ийг share лж үздэг ч юм уу яадаг ч. Gold Tech case олцгоо энэ. Triple case гэнэ, энэ бүх нийт бол 12 доллар болт юм. Энэгээр үзье. Case battle за юу. Өө, ямар нэртэй байсан бэ? Triple case гэнэ. Triple case гэнэ. Triple case. Энэнээс gold тэй case ээс boost лж байгаа за юу. Мэ 11 за юу. Тэгсэн share лээ дөрвүүлээ share лж. За, би зүүндээ. Gold ыг унагааж үзцгээе. Дөрвүүлээ. За, Исамугаа мэдээч хэрэг авна. Росо дажгүй юм билээ. Окей. Майкл суух тий. За, Эмилийг авчи. Цух тий. Өө, болоод байгаа. Хүүшээ, Исаму эхлэхдээ л ерөөсө 118 долларын shit унагачихаж байгаа юм тий. Энэ Исамутай хэдүүлээ underdog оор үзэлдэх юм шиг. За, дахиад 5 case үлдлээ. Олигтой юм унагаах хэрэгтэй байна шүү. Олигтой юм унагаах хэрэгтэй байна. Энэ хэр юм? Олигтой юм. Хоёр банан унагаачихаж байна. Би бас нэг 20 доллар. 122 эхэлсэн шүү дээ. Олигтойхон юм унагаа л даа, гударлаа. Энэ Эмили бол үнэхээр суга юм байна, guys. Эмили бол үнэхээр суга юм байна. Яа, энэ одоо хэдээр хуваагдаж байна яана. Яг 10 долларын л алдагдал юм байна л даа. Хэдүүлээ ингэх юм байна. Би сая надад ийм санаа төрлөө. Хэм билээ? Биш ээ, юу лээ? Triple лөө. Саяны case нээс шүү дээ. Саяны case нээс дахиад 10-ыг гэснээ. Стандартаар би Эмилитэй үзнэ. Эмили үнэхээр суга юм байна. Тэгснэ одоо яг алаад эхлвэл зүгээр би бол зүгээр жинхэнэ юу азгүй биш ээ, азгүй биш юу лээ, азгүй биш гэдгийг нотлон гэсэн чи азтай биш ээ, юу лээ. Азгүй биш гэдгээ нотлно гэсэн чинь азгүйгээ нотолчих юм байгаа зү. Тэр яах вэ энэ чи өө гоё штэ. Эмили юм суга. Яа яа. За явах зай бол байна. Дахиад цаана 6 case байна. Аа за окей. Аа. Энэ чинь хөөрхөн санагдаад яалч 36, за хэдлээ авцаа. Авцсан шүү guys. Авцсан л гэж орж ирэх. Гэтэ тун дөхөө энэ Glock хөөрхөн үнэтэй байсан болоод байгаа. Авчиж байгаа юм биш үү дээ. Бүр аймар ёндоорохгүй бол Эмили тэнд. Эмилийг ёндоорох ч хэцүү л дээ. За тэгэлгүй яах. Ингээд аваад ирчихье. За тэгэхээр guys, саяны их унаадсан гэрийн энержи биш үү? Тэрний field test-ийн би giveaway-д нэмээд орууллаа. Тэгэхээр одоо нийтдээ миний giveaway-нд нийтдээ 5 хэсэг юм байна. Бүгдээрээ муужгай гэсэн промо кодыг ашиглаад activate дарахаа битгий мартаарай. Промо кодоо ашиглаад бүгдээрээ автоматар миний энэ 5 skin ий giveaway тавууланд нь оролцох юм шүү. За одоо жишээлбэл та хэд ингээд визагаар ч юм уу skin ээр ч юм уу өөрийнхөө inventory-д байгаа skin ээр ч юм уу ингээд giveaway-д оролцлоо гэж бодоход одоо энэ дээрээ муужгай гэх промо кодоо хийнэ штэ. Тэгээд activate дарахаа битгий мартаарай. Activate дарахгүй бол промо код нь орохгүй шүү. За тэгээд. Доод нь 2 доллараар цэнэглэлт хийх юм бол миний энэ 5 skin giveaway шууд оролцох байгаа шүү. За бүгдэнд баярлалаа. Бүгдээрээ бичлэгэн дээр лайк дараарай. Бүгдэнд нь амжилт. Аз яндаа хүсье. Миний skin үүд эзэн болоорой. Баярлалаа. Баяртай.